Тэрэнд чинь тэгээ boyfriend чинь дуртай нөө. Yeah? Yeah, I heard guys like it. Yeah. Дуртай, дуртай. Who else, right? Гурвуулаа л чадахгүй шүү дээ. За, энэ дээр Укатай би нүүр тулан ярилцмаар байна. Чи яагаад миний нэрийг өргөөгүй, энэ хоёрынхыг өргөсөн? Чи дээр чи үрг амьд аймар нөгөө хүнийг бас гомдоочих юм болоо. За, ингээ эвгүй бодчих юм болоо гэ аймар дотоо. Аа, чи тэр талаас нь бодсон юм уу? Манай хоёр чинь болохоор шууд л хэлээ хаячихсан штэ. Аа. За, одоо ингээ манай найз нар орж ирсэн байж гин. Тэгээд за, өөрсдийгөө танилцуулчих эхлээд. Зүгээр нэр нэрээ хэлээ явчих. Hi, it's okay. MC. За, одоо бид нар ингээд бүгдээрээ хүн болгон 10 question-тэй question оруулсан. Тэгээд бид нар давхцан question-уудаа хасаад, тэгээд одоогийн байдлаар нэг 30-аад question-ууд үлдсэн байгаа. Тэгээд давхцсан уу? Тийм, бас нэг 10-аад давхцсан байхаа. Аха. За, ямар ч байсан энэ гурав болохоор өөрсдийнхөө л 10 question-ыг мэднэ үү гэхээс биш бусад question-уудаа бол мэдэхгүй үзэж байгаа хүмүүстээ тэрийг хэлчихье. Тэгээд одоо би ингээд question-уудаа хэлээ явчихна. Би бол бүх question-ыг мэднэ. За, бэлэн үү? Ой, энэ чи. Үгүй бичлэг хэлчихэд авчин чи бол. Just ам цангаар. Дараа нь хасчихаа юм. За. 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 Okay. Яа. За, хамгийн сүртэй нь, хамгийн dramatic. Dramatic. Аха. Oh. Сувдаа хурдлаач, ямар удаан юм бэ? You can hold two. Окей, хамгийн dramatic-аар тодорлоо. Ука гонгот би угаасаа dramatic биш болчихж байгаа л доо чигш. Харин тий, би саялаа гэжсэн яг. Тий. А Укагийн би нэрээ юуг нь санаж ин нөгөө хэдүүлээ нөгөө чихнийхээ энийг цоолуулахад Ука хамгийн dramatic байсан. Тэ. Окей. Үзэж байгаа хүмүүс, бид нар яг чихнийхээ энийг цоолуулсан цэндээд байгаа. Энэ байгаа тий. Укагийнх байхгүй болсон тий. Хоёр талаа хоёр ингээд. Тийм, цэндээ бид гурав байгаа тий. Таван талаа. А? Тийм, тавуулаа. Тэгсэн чинь Укагийнх байхгүй болсон. Солонгоогийнх байхгүй болчихсон тий. Би тав. Тийм, би тав энийгээ ингээд цоолуулсан байхгүй юу? Тэгсэн чинь Ука хамгийн бааштай нэсэн. Хамгийн dramatic. Чи бүр аймар яг ингээд цоосон чинь бүр арьс цоорол, мах цоорол, мүүр цоорол сонсогдоод байгаа юм. Харахад аймар байсан тий. Би юу ч мэдээгүй. Би өөрийгөө бол аймар dramatic гэж боддог. Ука бүр аймар. Ярьж байгаа нь хүртэл dramatic. Аха. Тийм. За, хамгийн онгироо нь. Өө, Сувдаа, чи буруу бариад байна штэ. Just so you know. Сувдаа угаасаа аймар онгироо. Өстө өнөө онгироо. Бас нэг талаараа аймар өөртөө итгэлтэй гэж бас. Өөрийгөө магтаал яа. Тий, өөрийгөө аймар магтаад. Оо, би угаасаа чадсан юм чинь би аймар гоё гэх. Тэр бас нэг талаараа аймар аавштай зам. Аха. За, хамгийн зоригтой нь. Аа. Би өөрийгөө бодсон. Зэндээ бол тэгэл ярилдаггүй хамгийн зоригтой ш. Тийм. Дандаа нэг асуулт ирэн зэндээ давай л гэх. Аха. Тэгэл skydiving хийсэн өөр чинь хамгийн аймар аймар үйлдэл үзсэн. Хүү, би skydiving хийсэн гээ одоо. Чи бас хийсэн. Yeah. Тэр чинь харамстай. Тийм, битгий асуугаарай. I would do it again. Аа, гоё. Тэгээ одоо ингээл аймар зоригтой болохоор ингээл өөр хот мот руу нүүж мүгээл тий. Тийм. Яг нөгөө physically зоригтой, тэгсэрнэ бас mentally аймар зоригтой. Keep it coming, guys. Тийм, зоригтой шийдвэр гаргадаг тий. Тий. Аха. I like that about you. Аа, me too. Дараагийн question хамгийн дурламтгай нь. Ooh. That's a good one. Guys, me? Дурламтгай нь. Yeah, I'm think аа Лука хаа. Yeah. Харин бид дөрөвт нэх нөлөөлөхөөргүй question энэ тий. А тий, бүгдээрээ Бүгдээрээ. За яг зүгээр нөгөө юу crush хийдэг ямар нэгэн жүжигчин ч юм уу одоо celebrity хараад тэр. Өө, тэгвэл Тийм бол okay. Би бас та. Өө, соёлоо яа. Тий. Гэхдээ яг Уука илүү байх. Хамгийн мартамхай нь. Ooh. What? I just yeah. Намайг мартахаа. Би гэхдээ яг би бас Цэндэгийн доогоор орж байгаа. Get out of here. Цэндээ өөрийгөө мэдэхгүй те. Аа, тэгснэ үү гэчжээ. Дандаа юм хэлэхээр тэгсэн шүү дээ. Тэглүү. Өө, нэр тэглүү. Аха. За, хамгийн ой санамж сайтай нь мэдээж. Ooh. Oh. That's easy. Би лөө. Дандаа юм чи цааш хэлдэг сте. Ука хамгийн ой санамжтай, ойлгомжтой. Дандаа бид нарт юмыг ярьж өгдөг те. Чи тэгсэн мэт чи ингэсэн мэт. Эсэ намайг юу гэхлээр бүр өмссөн хувцастай. Өмссөн хувцсыг маань өдөр remember гэдэг санаа штэ. Хамгийн сайн хүн найрдаг нь. Ер нь жоохон найрдаг нь баннерыг найрдаг нь уу эсвэл зүгээр бүх ер нь бүх хүмүүсийг ер нь банд нар бүх хүмүүс ер нь найрахдаа арай гайгүй сайн нь. Яа, банд нар хүртэл орж байгаа юм байна. Банд нар хүртэл орж байгаа юм байна. Actually, yeah. More here. Тийм бол би бас мэдэхгүй байна. За за. Хоёулаа юм болоо. За, одоогийн саналаар Сувдааг явууч. За, хамгийн өөртөө итгэлтэй нь. Oh. Хүй, энийг асуугаагүй шүү те. Thanks, Nancy. You're welcome. За, хамгийн хариуцлагатай нь, хамгийн тийм хариуцлагатай найдвартай нь. Ooh. Аа, thanks guys. That's very true. Yeah. Yeah. Yeah, би ер нь бол Соёлоод итгэж болно угаасаа. Тий, төлөвлөж мөлөвлөөд юм уу ингээл нэг за тэдэн тгий мгийг гэнгүүт яг соёлоо хамгийн түрүүнд бичдэг ч юм уу нөгөө талаа аймар идэвхтэй гарна. Би даа бодсон шүү дээ. Okay, би хэрвээ хүрмээ хийх юм бол brides maid of honor сонгуул maybe соёлоо гэж Аа. Yeah. Одоо шууд идэж байгаа юм уу? Аа. Yeah, I would love to. I'll be honored. Аймар асуусан юм шиг тий. Одоо шууд чиний хуримыг яриа явсан. За, хамгийн хэл амтай нь. Хэл амтай. Хоёр хүн байна. Хэл амтай. Хэл амтай хоёр хүн байна. Сувдаа. Сонгож болох. Би бас өөрийгөө гэж бодсон байхгүй юу. Тэгэнгүүтлээ Би уг нь аймар хэл амгүй шүү дээ. Харин тий, Сувдаас тэ ерөөсөө хэл амгүй шүү дээ. Би болохоор хэл амтай дээр бол өөрийгөө юм уу аль Ука гэнэ. Хэл амтай гэдэг чинь юу вэ? Like they say what they wanna say. Аа, биш. Or No, биш, тэр чинь яг хэл амтай гэхэр чи одоо юманд аймар complain хийгээл юм уу? Тий. Аа. Аймар хэрүүлчлээ байхгүй юу? Хэрүүлч жоохон aggressive sometimes тий. Эсвэл тэгэл нөгөө Би яг Цэндэгийн энэ асуултаа буруу ойлгочтой гэж бодсон л та. Тийм байна. Цэндээ асуултаа буруу ойлгосон байсан байна. За, хамгийн парадах дуртай нь. Бүгдээрээ л бараг. Бүр хамгийн бүр аймар дуртай нөө. Аймар дуртай нэг. Аймар дуртай. There's no such thing. Okay. Come here. Ээж хүн busy, sorry. Яа, гэхдээ яг ингээ бодонгуут Баярлалаа. Яа, за яг хөө тий энэ нэг тиймэрхүү question ээ тий. Аа, хамгийн зодоон хийх магадлалтай нь. Okay, we all agree. Why? Get the club. Аа. Зөндөө. Зөндөө бол тий. Манай хүн чинь зүгээр дээгүүр хараад. Аха. Яах гээд наа. Намайг үзэх юм бол ямар аймар охин байж байгаа. Энэ зөндөөс жоохон хол явъя. Тэгээ чи манай бод байхгүй да. Тийм. Тэгээд аягүй нэг магснуудаа зөндөө. Тэгээ зөндөө аягүй нөгөө өндөр биерхүү болохоор тий хүмүүс зайдаг байхгүй юу? Тийм. Би одоо би болохоор хэдий ингээ зоригтой хүчтэй байсан чинь нэг жижигхэн башга очиад ингээ гоо заяа. Энэ одоо яах гээд байгаа. Тэгэхээр байгаа. Аягүй л эсийн мангасуудаа хоош явахгүй бүрийг зогсоод иж байгаа. Нэг байранд. Хамгийн сайхан сэтгэлтэй нь. Oh. Everybody. Харин бүгдээрээ сайхан сэтгэлтэй. Яа. Би юу хэлээч гэж. За бүгдээрээ л юм байна дөө. Yeah, we all. Я энд хариулж мэдэхгүй маань. Ам хамгийн шударга ерөөсөө фильтргүй нь. Фильтргүй нь хоёр юм уу? Тийм ээ. Хэн гэхэд аягүй хэцүү болчихлоо. Бүгдээрээ л юм байна. Хүү сая хараадсэн чи Уука намайг фильтртэй гэж боддог байх нэ. Би чи харин фильтргүй хүмүүс нэг нь шүү. Аа, юу гашаад илээ. Фильтргүй шударга ярьдаг гэсэн мэт. Хамгийн фильтргүй шударга нь гэсэн аахгүй юу? Тий, тэгээ би аа чамайг гаргаагүй гэхээр. Тий, аха. Энэ хоёр юм уу даа гээд би үлдчихэж байгаа байхгүй юу? Өөрийгөө үлдээсэн. Хамгийн цоглог нь. Цоглог хөгжилтэй нь. Цоглог хөгжилтэй нүү? Ер нь аймар тийм энергитэй нь. Юм болохын ер нь ингээл. Энергитэй нүү? Аа. Аа. We are all бид нар бүгд I think. Тэр хүчтэй. Тэгээд түрүүний Аа за. Okay, pick one. Хамгийн цоглог чинь аа. Хамгийн цоглог нь үү? За чи бид түрээс ч одоо хамгийн цоглог нь. Нэрээ бодоод байхад бүгдээрээ л юм байна. Дөрөвдөө л нийлэхээрээ галзуу солиотой болчихлоо. Яа. Би харин question-уудаа юу асан чинь дөрвөлээ аймар жоохон төстэй байгаа байхгүй юу? За хамгийн инээдтэй нь, хамгийн funny нь. Funny нүү? Ихэнхдээ соёлоо funny юм ярьдаг шүү дээ. Funny. Ока. Me too. Yeah. Чи funny юм яриад идэв. План гаргангуут хэн нь ингээд цаг нь тулахад cancel-дах магадлалтай вэ? I know. It's obvious, guys. Тэндээ. Okay. See. Oh, Би өөрийгөө гэж бодсон шүү. Буруу харсан шүү. Буруу харсан. Oh yeah, Соёлоо бид хоёр тэгээд. Yeah, бид хоёр бол байнга штэ. Угаасаа аягүй мундаг штэ. Yeah, I know. Өнөөдөр ч гэсэн намайг яг cancel удаад нөгөө нэг last minute cancel гэсэн гэж бодсон нүд бүлцэн. Тий, аха. Окей, яг тэгдэг байхгүй юу? Яг ингээд миний төрсөн өдөр мөдөр ч юм уу нөгөө янз бүрийн юм ингээд plan захт чи "Oh my God" гэж юм чинь за I'm like, "Oh no, okay. Don't you dare cancel it." Тэгээ яг өнөөдөр тэгсэн чинь. Гэтэ өнөөдрөх бол яг угаасаа бас л. So weird. I'm glad you didn't cancel. Харин тийм. It's not on purpose though. За, энэ болохоор нөгөө аймар хамааралгүй гэнэт аймар өөр question ороод ирлээ. Хэн нь биш үү те? Хэн нь өнчин нохой гэртээ авчрах магадлалтай вэ? I've done that. Me too. I feel like за, бүгдээрээ л юм шиг санагдаж байгаа ч гэсэн цэндээ, 'cause you have three dogs. Тийм, угаасаа зэндээ. Yeah. Yeah. Зэндээ. Яг бүгдээрээ л авчрах л ахalta үнэхээр аймар өргөдөлтөй нохой бороо мороо ингээл гудамжинд байж байвал. Гэхдээ Намайг гэхдээ жоохон байхад нөгөө Монгол нөгөө гудамжны нохойнууд зөндөө байдаг гэсэн шүү дээ. Аа, тэгээд ээж аваа наваад тэгсэн наваад нөгөө нэг нохой ингээ сүүлээр нь татаад аваад ирдэг гэсэн гэртээ. Oh. Тэр бүр Тийм үү. Тэгээд надад дургүй байсан юм шиг. Хэн нь хаана ч унтаж чадах магадлалтай вэ? Oh. Wait. That's like a lot. Унтаж чадах. Одоо I don't know, би нөгөө англиар question-уудыг чинь монголоор орчуулах гэж зовж байгаа юм чинь. O K N C Me. Хаана ч хамаагүй унтаж чадах хүн. I don't know, man. Гурав бүгдээрээ аймар унтамхай. Үгүй, надаас бусд нь байгаа юм уу те, тэгэнгүүт би өөрийгөө бараг I could sleep anywhere гэж бодоод байгаа байхгүй юу? I don't know about you guys. Би бараг хаа сайгүй унтаж чаддаггүй байхгүй юу? Өө тийм би чамайг хааж хамаагүй. Oh, you think? За за за. За, дараагийн question. За. Аа, за, дараагийнх нь question болохоор дэлхий сөнөхөд хэн нь түрүүлж үхэх магадлалтай вэ? Ямар сонин асуулт вэ? Хэн нь хамгийн түрүүнд үхэх магадлалтай вэ? Энэ хоёрын нэг байх аа. Би яг бол тийм тэнд ойролцоо гэж бодсон. За, тэгвэл дараагийнх нь нэртэй те, хэн нь хамгийн сүүлд амьд гарах магадлалтай вэ? Дэлхий сөнөхөд. Тэгэл гарах байх та, хамгийн амьд гарах магадлалтай. Зөндөө бид хоёрын л нэг нах та. Yeah. Үгүй тариад байгаа. За. Хэн нь хамгийн их шивээс piercing хийлгэх магадлалтай? Магадлалтай ч гэж та одоо энэ одоо тэгэл тодорцсон байгаа штэ. Тэ. Хамгийн их шивээстэй нь. Зэндээ харуулчих юм найзаа. Гарнуудаа. Хамаг юмаа гаргаа. Nipple piercing гэдэг. Do you still have it? Бид нар харсан ш бөөнөрөө нойлд орсон нөгөө юуны хамтан юуны хамтан тэрний нойлд орсон хүүхэд. Oh my God. Санахгүй байна уу та Зэндээгийн nipple piercing-ийг харсан аа. Би юугаараа санахгүй байх юм. Okay. Зэндээгийн nipple piercing-ийг бид нар нойлд ороо бөөндөө харсан штэ, санахгүй байна уу? Санаж санаж. Гараагүй хүний nipple энэ да гэж хэлчихсэн шүү. Тийм. Тийм билээ. I remember. Хэн нь хөхөө томруулах surgery хийлгэх магадлалтай вэ? Энэ түрүүндөө. Аха. Яа. Би минийхэ. Oh yeah, actually, yeah, сувдаагүй юм шүү. Би би хамгийн жижигхэн момтой. За, энэ question амар инээдтэй зөө. Инээдтэй. Би хэлэхээсээ хичээд наа. Хэн нь нийтийн газар секс хийх магадлалтай вэ? Аав ээж нөгөө өрөөнд байгаа. Already миний нэрийг байлсан. Why? За, дараагийн question хэн нь Instagram star болох магадлалтай вэ? Магадлалтай вэ? А хэн Instagram дээр хамгийн их followerтай? That's you. А. One of you and see also. Yeah. Аа. За, найз нь хийж эхэлье. Аа. Харин тийм. Чи одоо аятайхан зураг мураг оруулж эхэллээ. Харин. Wait, okay, this question is so weird. So, хэн нь за, яарай дахиад эхэлье. Би орчуулах гэж аймар тэнэг орчуулж. За хэн нь үхсэн хүний биеийг найздаа туслаад булаад хэнд ч хэлэхгүй байх магадлалтай вэ? Oh my god. Ямар аймар юм наад. Надад би найзаараа тийм юм дээ. Харин би л чадахгүй хаа. Булаад хэнд ч хэлэхгүй байх. Яа, ер нь Цэндээ л ах юм дөө. Цэндээ is a badass. Дандаа нэг болохгүй question-д нь Цэндээ. You're wild. А хэн нь амархан согтдог вэ? Oh! Oh, really? Oh, thank you guys. I thought it's me. Тэр одоо бодоод соёлоос амархан согтсон шүү дээ. Соёлоос амархан согтдог. Үгүй гэхдээ it's so weird. Заримдаа гайгүй юм аа. А хэн нь хамгийн сүүлд согтдог вэ? Нэ. Yeah, I think Цэндээ хаа. Yeah, I think Цэндээ. Хамгийн урд согтсон юм бэ соёлоо дээрээс тэгээд үлдсэн. Гэтэ. Гэтэ Цэндээ чинь нэг амархан согтдог хэрнээ согтсон нь харагддаггүй ш тэ. Эрүүл Тий, эрүүл юм шиг харагддаг. Тий. Би л Цэндээгээ ингээд тасарч унаад энэ тэндээс нь амьдралтай харж байгаа юм байна. Би харсан. Тийм дээ. Тэгээ дандаа л гоцоогоод явж идэв шүү дээ янз юм. Yeah. А намайг Хөөе, гэхдээ тийм хүн чинь аймар аюултай гэж байгаа байхгүй юу? Тийм хүмүүс чинь нөгөө согтчоо согтоогүй юм шиг харагдаа тэгэнгүүт найзууд нь аа энэ гайгүй байгаа юм байна гэд орхичдаг. Тий. Хоёулын шиг хүмүүс аймар бас гайгүй боломжийн Энэ хоёрыг явуулж болохгүй гэх. Тий, хүмүүс тэгээ take care хийгээ явцдаг байхгүй юу? Өө энэ хоёр явчихдаг. За, хэн нь хамгийн хоёрдугаар суугаар боддог вэ? Dirty mind-тай. Dirty mind-тай наа. Dirty mind-тай нөө. I don't think like Уука Сувдаа хоёр гайгүй юм шиг санагдаад тий. Ой тийм үү? Янз бүр юм ярьчих гад уу. You think NC? Би бас өөрийгөө гэж бодод байгаа байхгүй юу? Тийм үү? Би болохоор it's either me or Цэндээ. Би чи ямар ариун хүн бэ? За дараагийнх нь хэн нь хамгийн ховдог вэ? Oh, that for sure. That's all of us. That's for sure. Okay. Би гайгүй. Йоо, эгч дүүсийнхээ хамгийн дээр ховдог нь болсон найзуудынхаа дунд хүртэл ховдог нь гэдэг нас. А хэн нь хамгийн stripper болох магадлалтай вэ? Магадлалтай ч гэж дээ like болж яа магадгүй л юм байна л да. That's what it is. Wait, say it again. Хэн нь хамгийн stripper болох магадлалтай вэ? Yes, please. Yeah, I say this too. Yeah. All of you. За хамгийн сүүлийн question. За. Oh no. I know. Зөндөө question байна шүү дээ. Харин юу вэ бараг 30 хэдэн question 40-өөдөг аймар их гэдсэн чинь. Хамгийн сүүлийнх нь штэ тэ хэн нь хамгийн их хүүхэдтэй болох шинжтэй вэ? Хамгийн их хүүхэдтэй болох шинжтэй. Yeah. Би юм уу? Okay, yeah. Sure, yeah, I'll take it. Та нар нав гэж боддог юм уу? Yeah. Тийм. Нөө тийм үү? Яагаад? Чи уусаа тэгээд аа. Чи чинь өөрөө би 4 5 хүүхэдтэй болно гэсэн шин. Та нар 4 5 хүүхэдтэй болохгүй юм уу? No. Really? Би 3 л хүүхэдтэй болно. I don't know. Maybe this is depressing but ингээд сүүлийн үед дэлхий ингээд хачаарч юм болсон. Do I even want хүн ингэ Харин тий. байна уу? Yeah. Би эхэндээ 5 гэдэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо нэг хүүхэд гаргаад одоо би 4 гэдэг болцоо. Одоо хоёр дахь хүүхдээ гарангуутлаа maybe 3 болно. Би бол 3 хүүхэд гаргана. 3 юм уу 4-тэй болно гэж боддог. Тийм үү? Би бол яг 4 л гэж боддог шүү дээ. Бодсон шүү. Би жоохондоо 5 гэдэг байсан чинь одоо багасаад л байгаа. Харин яг тэгдэг юм билээ. Гэтэ like дараагийн хүүхэд easy гарах юм бол би бол тэгэл why not тэ? Олон хүүхэдтэй байх чинь гоё. Ер нь гэхдээ бараг ихэнх хүүхдүүд нь ойролцоол гардаг юм шүү. Их ялгаагүй өөр өөр гардаггүй хаа. Гардаг юм болов уу? Үгүй тэгээ I feel like гаргаад ах тусам ер нь амархан болчихдог юм шүү. Тийм. Тэ? Тэгээд Ойрхон гарвал юм чи аймар олон хүүхэд гардаг байсан байх. Дүү нар бүр дүлээ. Тийм, тэгээд олон хүүхэдтэй болох тусмаа нөгөө ах эгч нар нь дүү нараа хараа авчдаг тий. Тэ? Баалаа гэж орсон дээр сонсч хүүхэд гараа. Найтаж майтагаа доо. Ой яа. Би бараг нээрээ тэгж гаргадаг юм шиг. За, сая ингээ бид нар бүгдээрээ асуултаа асуугаад хариулаад дуусчлаа. Аа, сая 32 асуулт байсан. Тэгээд өмнө нь ярихдаа аймар их асуулт байна ах гэж бодсон чинь яг хийгээд үзсэн чинь аймар хурдан дуусчлаа. Тэгээд ямар ч гэсэн аймар гоё хөгжилтэй байлаа. Тэ, та нар жоохон дуустай амьсгалж амьсгалаа. Ахаа махан гэ хажуунаас. За, тэгээд энэ хөгжилтэй ахаа. Тий. За, тэгээд дахиад манай найзуудтай бичлэг үзмээр байх юм бол коммент хийгээрэй. За, тэгээд дараагийн бичлэг дээр уулзцгаая. Баяртай. Баяртай.